Ар халах. Халах төмний нэг хэсэг өнөөгийн Монгол улсыг голлон бүрдүүлэгч ухсаатны бүлэг. 16 дахь зууны ихэнх хагас Батмунх Даян хаан харьяат улс эгнээ хөвгүүддээ өмч болгон хуваахад 5 дахь хөвөн алчуу болд. Хөвөн гэрсэн з нарт халах төмнийг бүрдүүлж байсан 12 отгиг хуваан өгчээ. Түүний 7 отг нь гэрсэнзийн мэдэлд очсон нь сурвалжт 17 отог халах, хойд 7 отог халах г километэр тэмдэглэгджээ. Анханда жалаар, бэсүүд, эйлжгэн, горлос, хөхвид, хатгын, урянхан гэсэн 7 отогоос бүрлдэж байснаа. Хожим нь үнэгд, хэргүүд, хүрээ хороо, цоохор, тангууд, сартуул гэсэн 6 отог нэмэгдснээр нийт 13 отогтай болжээ. Гирсензийг нас барсны дараа түүний их хатан долоон хөвөнд нь халхын откуудыг хуван захируулв. Тухай албал ашхад үнгэд жаларыг, ноёнтойд бэсүд элжгэнийг, онхид горлос хэрэгүд, аминд хүрээ хороо цоохрыг, дараад хөхүүд хатигныг, далданд тангууд сартуулыг, самууд урянхан отхийг тус тус өвлөн өгчээ. Инснэр халхын долоон хошуу байгуулагджээ аан гай байгуулагдсан цагт 7 хошуу нь 2 гарт хуваагдж баруун гарт нь Ашхай, Ноёнд, Далтан, Самуу нарын 4 хошуу зүүн гарт нь Онох уу, Амин, Дараа нарын 3 хошуу багтаж байна. Тэмээс халахын 7 хошуу хэмээх нэрлэгдэх болсон ажээ. 7 хошуу халахын баруун гар нь Хожимын Засагтхан аймаг, зүүн гар нь Хожимын Түш тхан, Сэцэнхан, Сайн Ноён аймгийн үндэс суурь болсон байна. 1660 оны үед арх халахын хүн ам 860 мянган орчим байжээ. Тухайн үед монголчууд 17 отог халах буюу халахын 7 хуш өврийн 5 отог халах химээх нэрийг хэрглэж бие биес нь ялгадаг байжээ. 1620-1630 оны үед өврийн 5 отог халах манжин цахиргаанд орсноор таван отог халах химээх ойлголт бүдгэрчээ харин арын 7 отог буюу халахын 7 хошуу хүчрэгжэн манжтай бие дан харилцах болсноор халах гэдэг үгээр таван отог халахыг нэрлэгээс илүүтэй халахын 7 хошууг нэрлэх хандлагатай болсон гэлтэй байна өрт хожид манжийн захиргаанд орсон халахчуудыг манж сурвалжуудад хуучин халах дотоод халах гадаад халах гэх мтээр ялгуурлан нэрлэж байжээ Тухайлбал халахын 7 хошуунаас өрд хожид манжид дагаар ороод дотоод засгийн 49 хошуунд багтаж захирагдж суусан хоёр хошууг дотоод талах гэж нэрлэж байжээ. Харин халахын түш д хан, сэцэн хан, засагт хан, сайн ноён гэсэн дөрвөн аймгийг нийтд нь гадаад халах гэдэг байсан аж. Ар халахын абтай галзуу тайж химэн өгүүлдгийгс тооцвол Сурвалж бичигт 16-аас 17-д зууны үеийн хэрэг явдалтай холбогдуулан ар өвөр халах химээх нэр томьёо хэрэглэхгүй байхыг бодоход ар өвөр халах гэдэг нь хожуу үед өссөн ялангуяа өвөр халах химээх нэр томьёо хожимны судлаачдын өгсөн нэр томьёо байж мэдгийм. Харин 18-аас 19-д зууны үед монголчуудын өөр зураа хэргэлдэг ар өвөрх монгол химээх нэрийг хэрэглэх явцд ар халах гэдэг нэр томьёо гарч ирсэн баталтай. Өөрөөр хэлбэл ар Монголыг төлөөлөх гол цөм болсон халахын өмнө ар Монгол гэдгийн ар хүмээх үгийг залгаж хилэлцэх болсон гэж таамаглаж байна. Өвөр халах. Халах төмний нэг хэсэг өнөөгийн өвөр Монголыг бүрдүүлэгч угсаатны бүлгийн нэг. 16-р зууны ихэнх хагаст Батмунх даян хаан харьяат улс эгнээ хөвгүүдд өмч болгон хуваах та тавдугаар хүү болох алчуу бол хөвүүн гэрсэн з нарт халах түмнийг бүрдүүлж байсан 12 отгийг хуваан өгчээ алчуу болдод өмж болон очисон 5 отгийг сурвалж үчигт өврийн 5 утаг доотрийн 5 утаг 5 отгийг халах 5 нутаг халах гэх зэргээр тэмдэглсэн байдаг энэ хүү 5 отгийг халах гэдэг нь жарууд баарын хонгирад байд үжээд идгэр болсон Алчуу болдын хөвгөн хурагч хасарны ойны 5 хөвөнд нь өвөр халахын 5 отгийг өмчлэн авчээ. Хурагч хасрын хөвөн убарш үзэн 60уудыг субухаа дархам баарник, өвөн бумад огшин хонгираадыг, сонин дайчин баюудыг, шууган зоригт хун баатар үжээнтиг тус тус захирах болжээ. Хожим 5 отг халах манжид эзлэгдсэний дараа 60уудыг 2 хушуу Баарныг мөн 2 хошуу болгон 100 удаан чуулганд оруулжээ. Харин Хонгриад нь Баарын хушуунд хавсаргадн захирагдж, Байд, Үжэдийн зарим нь Бэйжинд суух дотоод 8 хошуунд багтж, зарим нь Жарууд, Баарын гих мэт бусад Монгол хушуунд тарсан байна. Тухайн үед Монголчууд Арын 7 отог халах буюу Халахын 7 хушуу. Өврийн 5 отог халах химээх нэрийг хэрглэж бие биенээс нь ялгадаг байжээ. 1620-1630 оны үед өврийн таван отог халах манжийн цахиргаанд орсноор таван отог халах хэмээх ойлголт бүдгэрчээ. Өрт хожид манжийн цахиргаанд орсон ор, халахчуудыг манж сурвалжуудад хуучин халах, дотоот халах, гадаад халах гэх мэтээр ялгуурлан нэрлэж байжээ. Тухайлбал хуучин халах гэдгийг нэрээр өврийн таван отог халахыг нэрлэж байжээ. Тэдний заримыг Бээжинд суух Монгол 8 хошуунд оруулснаас хойш дотоод Монгол химээ нэрлэх болсон байна. Гэвч энд өврийн 5 отог халах бүгдэрэг багтсан биш. Төуний зарим нь дотоод засгийн 49 хошуунд багтсан. Түүхийн сурвалж бичгт 16-аас 17-р зууны хэрг явдалтай холбогддолон өвөр халах химээх нэр томьёо хэрэглэхгүй байхыг бодоход өвөр халах гэдэг нь хожимын судлаачдын өгсөн нэр томьёо баयж мэдгий